ганц үйлс үй энэ оруулж ирж байгаа хоёрын үйлслийг бол дэмжиж байгаа. Тэгэхээр өнөөдөр манай улсад энэ барилгын үйлдвэрлэл хэн явцад хөдөлмөр эрхэлж байгаа иргэд маань амнаас эрүүл мэндэ алдах, үйлдвэрлэлийн осолд орох ийм асуудлууд бол асрах хэмжээнд гарч байгаа л да. Тэгэхээр энэ дээр одоо танай барилгын яам одоо ямар арга хэмжээ авч ирсэн, өмнө нь манай улсад энэ талаар одоо зохицуулсан хууль эрх зүйн зохицуулт бол би хангалттай байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээ байна уу? Энэ танилцуулган дээр бол өчнөө олон тоо баримтууд урдсан байна л да. Хамгийн одоо тодорхой жишээ бол болроо гэд эмхтэй байгаа тийм ээ. Скватрын талбай дээр одоо ичнээ сар өдрөөр одоо асуудал тавьсан. Гэтэл дээр хүний одоо гэр бүлийнх нь хүн болвол энэ барилгын компанид ажиллаж байгаа л амнаасаа алдсан байгаа шүү дээ. Энэ бол харамсалтай одоо нэг жишээ. Тэгээ бид нар бол энэ аюул осол аваар энэ хүний амнаас эрсдэх, эрүүл мэндээрээ хохирох, цаашлах юм бол хүний эрх хэрэгчлээ одоо зөрчигдөхөд бол ерөөсөө тэгээ нэг дөжирдсэн хин штэ ер нь тоож байгаа хайхарч үзэж байгаа ажил арга хэмжээ авч байгаа ийм албан тушаалтан байгуулгын хүмүүсүүд бол ер нь байхгүй ийм шийтэл байна штэ. Тэгэхээр зэрэг одоо танай яам энэ салбарынхаа хүрээнд энэ асуудлаар одоо ямар арга хэмжээ зохион байгуулав? Ийм одоо осол гарлаа, эндэгдэл гарлаа гэдгийг тоо баримтаар дурдаад бидний танилцуулга эрвэлэх бол нэг асуудал. А гэтэл одоо яг тухайлах юм бол та ажил авахаас өмнө ийм төвшөнд байлаа. Энэ хугацаанд бид нар одоо хууль эрх зүйн хувьд за бусад одоо ажил арга хэмжээ зохион байгуулсны үр дүнд ийм үр дүн гарлаа гэсэн тийм одоо тодорхой тоо баримт үр дүн над тэлж чадах уу? Энэ зүйлээр баярлалаа. Дэмжиж байгаа нэг хуулийн зүйлийг бол. За батлан сад асуултанд хариулна. Батэрлэг гишүүний асуултанд хариулъя. За энэ тал дээр бол тодорхой судалгаа бол жил жилээр гарсан байгаа бидэнд. За бусад салбаруудаа харьцуулаад би нэг тоо баримт хэлье. Тухайл бол 18 оны дөнгөөр хэлэхэд Уулархайн салбарт бол үйлдвэрлэлийн осол 73, боловсруулах үйлдвэрт 26 гарсан байхад барилгын салбарт бол 17 гарсан. За улсын хэмжээнд бол бид нар энэ талаар эрчимтэй ажил зохион байгуулж байгаа. Мэргэжлийн хяналтын газартай хамтраад бас сүүлийн жилүүдэд бид нар тодорхой журам гаргаад энэ барилгын салбарын үйлдвэрлэлийн ослоос урьдчилан сэргийлэх талаар бас тодорхой ажлуудыг зохион байгуулсан үрдэнд бол тодорхой хэмжээний ахс гарсан. Тойлбол одоо 2008 онтой харьцуулахад тойлбол 2008 онд барилгын салбарын үйлдвэрт гарсан ослын тоо 123 байсан байвал 19 онд бол 38 болоод буурсан. За мөн осл хөгжлийн бэрхшээлтэй болсон иргэдийн тоо бол 37-оос 19 хүртэл ингээд буурсан тоо баримт бол байгаа. За тодорхой асуулт төр бол манай мэрэгжлийн ажлын хэсэг бол хариулж болно. Сая тодорхой нэг хүний тоогоор бол ярьсан шүү дээ. Энд дэр манай ажлын хэсэг тодорхойлж хариулаарай. 85 дугаар микрофон ажлын хэсгийн 84 байна шүү. За 84. Тэр юга өргөдөө чи 83 юм уу? Аа баярлалаа. За 83 байна шүү. 83. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Барилгын тухай хууль 2006 онд их хурлаар батлагдсан. 2016 онд уучлаарай. А үүний дараа 21 аймаг нийслэлт мөрдөгдөх барилгын аюулгүй байдал эрүүл ахуйн үлгэрчлэлсэн дүрмийг сайдын тушаалаар шинжилж батлагдсан байгаа. 2017 онд батлагдсан. За үүнээс хойш бол ерөнхийдөө барилга хатаагалтын салбарын хувьд хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлээр одоо ажлын байрны хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны зааварчилгааны чиглэлээр бол тодорхой акц гаргаж ажилласан гэж үзэж байгаа. За үүний үр дүнд бол үйлдвэрлэлийн осол, мэрэгчлээс шалтгааллах өвчнээ бууралт бол харцсангүй байгаа. Гэхдээ конвенцэд нэгдэж орсноор
бид нар энэ одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй тавигдах шаардлага олон улсын түвшинд очиж илүү үр дүнтэй ажиллана. За мөн олон улсын хөдөлмөрийн байгууллагаас улирал тутам цаашлаа жил тутам зөвлөмж ирүүлнэ. А тэгэхээр энэ салбарт ажиллаж байгаа ажиллах систем маань хөдөлмөр хамгаал, аюулгүй ажиллагаа бол илүү наривчлалтай одоо хүний амнаас эрсдэх төвшинг бол гарцсангүй нэгэн сайн бууруулна гэж үзэж энэ конвенцэд нэгдэж орох асуудлыг сүүлийн 5 шахам жил салбарт яригдаж хуулийн цэцл орж ирж байгаа маа. За ажлын хэсэгт баярлаа. Мөн Коргол гишүүн асуултаа